Өдрийн мэд хургийн 15 цагийн мэдээ эхлэж байна. Одоогийн байдлаар манай улсад хятадын хоёрч банк төлөөлөгчийн газраа нээсэн. Цаашид төлөөлөгчийн газар бус арилжааны банкны статусаар үйл ажиллагаа явуулах хүсэлтэй байгаа гэдгийг бүгд найрамд хятад улсаас манай улсад суугаа элчин сайд хэлж байна. Тэрээр Монголд гадны хөрөнгө оруулалттай банк байх гэсэн хууль эрх зүйн орчныг Монголын парламент нааштай шийдэж өгнө гэдэгт итгэлтэй байна гэлээ. За бүгд найрамд хятад улсаас манай улсад суухан цогт бүр ихэд элчин сайд өнөөдөр хэвлэлийнхэнтэй уулзлаа. За мэдээллийнхаа ихэнд өчтөр Бээжин хотны өндөрлсөн бүх хэдтийн хоёр том чуулганы мэдээлэлээс хүрглээ. За нэг нь улсын төв зөвлөлийн 12 дугаар удаагийн бүх хэдтийн хорооны 5 дугаар чуулган, за нөгөө нь 12 дахь сонгуулийн бүх хэдтийн ардын төлөөлөгчдийн хурлын 5 дугаар хурал юм. За бүх хэдтийн ардын төлөөлөгчдийн хурлын 5 дугаар хурал дэх хэдтийн төрийн зөвлөлийн ерөнхий сайд засгийн газрын ажлын тайлангаа тавихтаа за хятад улс 2017 онд доодын нэгдлэг түүнээ 6.5% орчим өсгөх зорилтыг тавьсан. За эдийн засгийн өсөлтийн тоглогдсон зорилт эдийн засгийн жамба за бодит байдалд нийцгүүгөөд за эдийн засгийг доктортой өсгөх нь ажлын байрыг нэмэгдүүлэх иргэдийн амжиргаанд ашиг тус хүртээхэд тустай хэмээн онцолсон. За мөн одоо хятад улс гадаадын хөрөнгө оруулалтын орчноо улам сайжруулах тухай анхаарсан гэсэн нь дэлхийн нийтийн анхаарлыг татж байна. За түүнчлэн өнөөдөр элчин сайд Монгол хятад хоёр орны эдийн засгийн хамтын ажиллагааны талаар баримтлах бодлогоо нэгдүгээр хамтын ажиллагааны бүхэл нөөц болцоог бүрэн дүүрэн ашиглах цаашид хоёр улсын эдийн засгийн хамтын ажиллагааны шин чиглэлийг ирж хаах хэрэгтэй байна. За гуравдугаар та алсын хараатай байж шинэ уялдааг бий болгох хэрэгтэй байна гэсэн. За энэ үеэр банк санхүүгийн хамтын ажиллагааг хөгжүүлэх гэж хэлснийг нь тодруулахад одоогийн байдлаар Монгол улсад одоо хоёр хятадын банк нэг бол Банк Хотана, нөгөө бол ICDC банк. Энэ хоёр банк одоо Монгол улсад төлөөлөгчийн газар нээсэн байна. Цаашд одоо манай энэ хоёр банкны хувьд арчааны одоо бүхий эрхтэй гадрыг нэхийг одоо хүсэж байна. Яг гэвэл хэрвээ одоо арчааны шинжтэй одоо газар сатвар өөрөлдөх юм бол сатвар одоо банк нээж чадвал манай хятадын банкны мөнгө хөрөнгө одоо Монгол улсад ирүүлэх болно. Энэ мөн одоо 100% одоо Монгол улсын эдийн засгийн хөгжилд ашигтай байна. Мөн хятад Монголын эдийн засгийн хамтын ажиллагааны тариму одоо төслүүдэд одоо бас 100% ашигтай байна. Мөн Монголын арт хүмүүний хувьд бас 100 ашигтай. Монгол фазэн шиг. Фазэн фунман ууш хэрэгцээ шаамж. За мөн элчин сайд хятадын төрийн тэргүүний дэвшүүлсэн нэг бүс нэг зам санаачлагыг ажил хэрэг болох үднээс 2 сарын дараа Бээжин хотноо нэг бүс нэг зам олон улсын хамтын ажиллагааны өндөр дээд түвшний форум болох тухай мэдээллээ. Манай улсад гаднаас орж ирэх мансууруулах бодисын төрөл хэмжээ нэмэгджээ. Хэрэглэх залуусын тооч өсөх хандлага байгаа учраас засгийн газар үүнтэй тэмцэх үндэсний хөтөлбөр боловсруулад байгаа юм. Гэхдээ хар тамхитай тэмцэхэд зөвхөн хуулийнхан биш, бүх шатанд анхаарал хандуулах хэрэгтэй байгааг мэрэгжилтнүүд онцолж байна. За хар тамхи мансууруулах бодистой холбоотой хэрэг өнгөрсөн онд 200 гаруй бүртгэгдсэн. Үүнээс насанд хүрээгүй 6 хүүхэд хэрэгэлсэн болох нь тогтоогдсон байна. За голдуу манай улсад ургадаг мансууруулах төрлийн ургамал хэрэглээнд байсан бол одоо лабораторийн төвчөнд боловсруулсан эм бэлтгэл олширсан байна. Монгол улсад тодорхой хэмжээгээр ургаж байгаа энэ зэрлэг олсны төрлийн ургамлын их дийлэг хэсэг нь эзэлдэг. Мөн тодорхой хэсэг нь бүгд тахтад ардулсаас одоо химийн уруулд орулж гаргаж авдаг юм бодис орж ирдэг. Оросын албаны улсаас эмийн төрлийн бодиснууд орж ирж байна. Хар тамхи сэтгцэд нөлөөлөх бодисын хэрэглээ 70 хэлбэрт явагддаг. За эндээс өндөр ашиг олох боломж байдаг учраас хэрэглээ улам тэлэх эрсдэл байдаг байна. За харин хамгаалахын тулд бүх шатанд анхаарах хэрэгтэйг хууль зүйн яамныхан хэллээ. Тухайлбал хилээр нэвтрэх ачаа бараанд хийх шалгалтаа сайжруулах, за цагдаа иргэдийн хамтын ажиллагаа, багш эцэг эхчүүдийн хараа хяналтгээд бүх талын тусламж дэмжлэг хуулийнханд хэрэгтэйг онцоллоо. Хилээр хууль усаар ашиг олох зорилгоор хэсэг бүлэг хүмүүс оруулж ирсэн бол түүнийг нь хэрэглээ маягаар тийм үү сонирх чинь за урд нь хэрглэж исэн улсууд давтан за дээрэс нь донтох хэлбрээр ингэж
одоо шатаа хийж ингэж хэрэглэх ийм үзэгдэл бас газар авч магадгүй шинжтэй болчиход байна. Хар тамхитай холбоотой гэмт хэрэг голдуу сүлжээ үүсгэсэн байдаг байна. Оруулж ирдэг, савладаг, худалдаалдаг гэсэн дамжлагтай бүлэглэл байсныг ч цагдаагийн байгууллага илрүүлжээ. За хэдэн жилийн өмнө манай улсаар хар тамхи дамжин өнгөрдөг байсан бол одоо хэрэглэгч гэдэг англилд багтсан. За хэрвээ арга хэмжээ авч таслан зогсоохгүй бол донтогчдийн тоонд багтах эрсдэл байгааг хуулийн салбарынхан хэлж байна. Цэрэг эрс юунд хэрэгтэй вэ? Эх орноо батлан хамгаалах аюулгүй байдлыг сахиулах улс орны нэгдсэн хүч. Манай улс энх тайвныг эрхэмлэж амглан тайван амьдардагч бидэнд хизээч ирж магадгүй хүчний эсрэг бас бэлэн байх ёстой. Олон улсын тал дээр анхаардаг. Тэгвэл залуусаа хүүхэд байхаас нь бэлтгэх зорилготой дүл тоглолт болж дуслаа. Өнөөдөр цэргийн амьдралаар бэлтгэгдсэн ерөнхий боловсролын сургуулийн сурагчид шилдэгэ шалгаруулсан байна. За дүл тоглолтод Чингэлтэй дүүргийн 12 ерөнхий боловсролын сургуулийн сурагчид оролцлоо. За цэргийн амьдралд суралцаж бэлтгэл сургуульд чангалттай базаасан байна. Уралдаан цэргийн ангиуд дээр явагдсан эхний 3 байр тодруулжээ. Ахлах ангийнхан эрүүл мэндийн тусламж, цогцлбор дасгал, ахлагчийн уралдаан, урлаг зэрэг 6 төрлөөр өрсөлдсөн байна. За нийслэлийн 24-р сургуулийн баг тэргүүлсэн бол 23-р сургууль 2-р байрт орж 72-р сургууль 3-р байр эзэлжээ. Зэрэгт яваад бие биетрээ хөгжүүлээд тэгээд юу тесвэр суусан нь ер нь бол зөв гэдгийг мэдэрсэн. Тэгээд амар юу амьдралын тийм оо ухаантай болох юм болоо гэж ойлгосон л доо. Миний хувьд болохоор яг жигдрэлтээс эхэллээ гэж бодсон. А тэгээд манай сургуулийн хувьд болохоор бас сургуулиас даваа тал нь жил болгоо дууч саллын болон одоо спортын цогцлбор үзэлбэрүүдийг бэлддэг аа. За цэрэг эрс улс орны тусгаар тогтнолын гол илэрхийлэл байдгийг залууст мэдрүүлэх зорилготой. Зарах хэмжээч нийслэлд ганц байх тусгаар тогтнолын талбайд боллоо. Мөн хүүхэд залуус иргэний андгаа өргөлөө. Эх орныхоо хөгжил цэцэглэлт сайн сайхны төлөө хичээж за зөв Монгол хүн байхаа тангарлаа. Монгол улсад бол тусгаар тогтнолын талбай ганц байдаг. Тусгаар тогтнолынхаа талбай дээр энэ арга хэмжээ явуулснараа бидний хүүхдүүдтэй биш Монгол эх орон даяараа тусгаар тогтнолынхаа ач холбогдлыг сэрэг ирсийнхаа баяртай хамтдаа тэмдэглэж байгаа юм онцгой байгаа юм. За тэмцээнд 3000 гаруй сурагч хамрагдсан байна. Цэрэг сурагчид хувцсны жигдрэлт, алхаа, чагсаал зэрэг үзүүлэлтээр давхар өрсөлдөжээ. За тийм тавдлын хэсэг үзэгч та бүхэнд тусгаар тогтнолын талаас мэдээлж байна. За ерөнхий боловсролын сургуулийн сурагчид дүл тэмцээн. За хуучнаар бол цэрэгчлэл гэж тэмцээн болдог ус энэ тэмцээнд оролцож бас шилдэгүүдэ тодруулсан байна. За залуус нэг зүйлийг ярьж байна. Цэрэгч явна гэдэг бол ямар нэг хүнд хэцүү газар очих зүйл биш. Харин эх орноо мэдэрч эх орноо хайрлах сэтгэл төрдгийм байна гэдгийг залуус ярьж байна. Сэтгүүлч болцоохан зураглаач Нэмсэрнар мэдээллээ. Дэлхийн нийт Монгол улсын талаар хэрхэн мэдээлж байгааг хүргье. Монгол улс олон улсын хил гайлийн холбоонд ээлзэх хилийн шалган нэвтрүүлэх албаны үйл ажиллагааг тэлэх хил гайлийн үзлэг шалгалтыг сайжруулах зэрэг асуудлыг Улаанбаатар хотноо Монгол Бриадын парламентын гишүүдийн төлөөлөл хилцсэнийг Оросын цахим хуудаснаа нийтэлжээ. Монголын талаас уулзалтанд улсын хурлын гишүүн Монгол-Оросын парламентын хамтарсан зөвлөлийн орлог Чин Хамглан, Улаанбаатар хотын орлогч Дарга Батбаясгалан болон бусад албаны хүмүүс оролцжээ. Тэд Оросын албаны улсын бүрээдийн бүгд найрамд хулсын ардын хурлын тэргүүлэгч Цэрин Дарши Доржиев тэргүүтэй албаны хүмүүстэй уулзсан байна. Уулзалт дээр талууд сүүлийн жилүүдэд Оросын холбооны улс Монгол улсын харилцаанд бүс нутгийн хэмжээнд ихээхэн ахис дэвшил гарсныг тэмдэглэн, энэ нь хоёр улсын төрөлхийн хэмжээнд эерэг нөлөө тагааг тэмдэглэсэн байна. Оросын Новосибирск хотод болсон хамтарсан чуулган Оросын холбооны улсын холбооны зөвлөл болон Монгол улсын улсын хурлын хооронд харилцан ойлголцлын санамжчигт гар үсэг зурсныг тэмдэглэж, энэхүү баримтад харилцан өшөртэй эдийн засгийн хамт ажиллагааг хөгжүүлэхээр тусгасныг талууд тэмдэглэжээ. Монголын газар нутгаар дамжуулан Азийн улс орнуудаас Оросын алс дорно Сибирийн нутагт баратавар транзитер тэмдэглэх хоёр улсын гэрээ маш олон талын ашиг төстэй болохыг талууд мөн онцлсан байна. Орос Монголын парламентчид дараагийн удаад ирэх 9-р сард Монгол улсад уулзалт хийхээр тов тогтжээ. Америкийн найруулагч Брэндон Ли Монголын баруун хязгаарт нутаглан амьдардаг казах үндэстний тухай сонирхолтой богино хэмжээний бүтээл хийжээ.
Монголын нүүдэлчид нэртэй энэхүү видео материалаа тэрээр Америкийн геологийн үндэсний нийгэмлэгийн интернетийн YouTube сайтан дээр байрлуулсан байна. Ли өөрийн бүтээлтэй орчин үеийн нүүдэлчтэй амьдрал, аж байдал, уламжлалт, зан үйл, ан ав, өвлийн хахир хатуу улирал бэлтгэж байгаа үйл явц зэрэг олон сонирхолтой цаг үеийг харуулжээ. Брандон Ли түүний хувьд энэ зураг авалт мартагдахаархуй сэтгэл төрүүлэн байгаль хүн хэрхэн хоорондоо зөксөлтөн амьдрдгийг харуулсан бодит амьдралын түүх байсан гэж ярьжээ. Том цагийн мэдээ гадаад мэдээгээр үргэлжилж байна. Холливуудын нэртэй жүжигчин Анжелина Жоли 2001 оноос хойш нэгц үндэсний байгууллагын дөрөвсдийн хорооны сайн дурын элчээр ажиллаж байгаа. Тэгвэл энэ ажлынхаа хүрээнд Жоли Английн нийслэл Лондон хотод айлчилж гадаад тэргийн яманд зочлон дөрөвсдийн асуудлаар мэдээгдэл хийжээ. Анжелина Жолигийн мэдэгдэл дайн тулааны цагт иргэд бэлгийн дарамт хүчирхийлд өртгөөс сэргийлэх зорилгоор байгуулсан сангийн 5 жилийн хойд чиглэгдсэн байжээ. Энэхүү сангийн гол зорилго нь дайн тулаан зэвсэгт хямралын үед жирийн иргэдийг аливаа хүчирхийлэл бэлгийн дарамт шахалтаа сэргийлэхэд чиглэгдэж байгаа юм. Жолигийн тэмдэглэснээр харамсалтай нь өнөөдрийн хүртэл ямарваа дайн тулаан хүчирхийллийг үргэлж хүчирхийлэл дагалдаж нэгэн төрлийн террор болон хувирч байгаа гинэ. Хүчирхийллийн гемтэргээс сэргийлэх зорилгоор байгуулагдсан сангийн үйл ажиллагаа нь зөвхөн дайн тулааны үеэр хүчирхийлэлд өртөгсдөд туслаа зогсохгүй, мөн хүчирхийлэл үйлдвэрчдийг хариуцлагад татах явдал гэдгийг Жоли мэдэгдэлдээ тэмдэглэсэн байна. Сирийн нийслэл Дамаскотод араараас 2 удаа хүчтэй халдлага дэлбэрэлт болжээ. Дамаскотно болсон балмад халдлагын улмаас их сурвалжуудын мэдээлж байгаагаар 30-аад хүн амиа алдаж, 60 гаруй хүн гэмтэж шаргатсан байна. Эхний халдлага Дамаскотын шүүхийн ордын хонгил болжээ. Аль-Ватаны сонины мэдээлж байгаагаар халдлагыг амиад золиослогч итгээд үйлдсэн байна. Цагдаагийн ажилтан түүнийг анзаарч ор хаалганы дэргэд зогсоосон боловч амиа золиослогч итгээд тесрэх бөмбөгөө ажиллагаанд оруулж амьдсан байна. Энд улсын халдлагад 10-аад хүн өртжээ. Тэгвэл эхний халдлагаас хойш удалгүй Дамаскотод дахин хүчтэй дэлбэрэлт болжээ. Энэ удаа Дамаскотын баруун хойд хэсэгт байрлах Араба дүүргийн нэгэн ресторан тесрэх бөмбөг дэлбэлсэн байна. Цагдаа нар халдлагыг амиа золиослогч 3 итгээд үлдсэн гэж мэдэгджээ. Бразилийн Рио-де-Жанейро хотноо улсынхаа тэтгэврийн шинчиллийн бодлогыг эсэргүүцэгчид жагсаал зохион байгуулжээ. Иргэдийн жагсаал сүүлдээ цагдаа хүчнийхэнтэй мөргөлдсөнөөр төгссөн байна. Риод улсын жагсаалыг тараахын тулд цагдаа хүчнийх нь нулимс асгаруулагч хий эрзэнэн сум ашиглажээ. Жагсагчид хууль сахиулагчдын эсрэг шатах шингэн бүхий лонх шидэлж тэдний хооронд дэгдсэн өөмийнхөө улмаас нэг эмэгтэй хөлөндөө гэмтэл авсан байна. Жагсагчид улсынх нь эрх хөрөгчд тэтгэвэр тэтгэмжийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж хөдөлмөрийн тухай хуулийг өөрчлөхөөр завдаж байгааг эсэргүүцжээ. Бразилийн засгийн газар тэтгэвэрт гарах насны хязгаарыг өөрчилж зарим төрлийн тэтгэвэр тэтгэмжийн хэмжээг өөрчлөхийг хүсэж байгаа юм. Лакриможен.
Гондурасын эрх хөрөгчд зохион байгуулалттай гэмт хэргийн бүлэглэлийн 750 гишүүнийг чанга дэглэмтэй шоронд шилжүүлэн хорж байна. Тэднийг өмнө нь жирийн дэглэмтэй шоронд хэргийг нь мөрдөн шалгах хугацаанд саатуулад байжээ. Хоригдлуудыг нэг шоронгоос нөгөө рүү шилжүүлэх үйл явцыг нь цэргийнхний давхар хяналтанд ор явуулсан байна. Эдгээр хүмүүс нь Гондурасын онцноцтой зохион байгуулалттай гэмт хэргийн бүлэглэл болох Салбатруча MC-13 болон Барио 18 бүлэглэлийн гишүүд юм. Тэднийг Сан Педро Сула хотоос холгүй байрлах Эльпозо чанга дэглэмтэй хорхот шилжүүлэн хорж байна. Шоронд хоригдохоор илгээгдсэн гэмт хэрэгтнүүд нь хууль бус хар тэмхний 8-аас сөргөлдөгч бүлэглэлүүдийн хоорондын мөргөлдөөнд оролцож онц хүнд гэмт хэрэг үйлцэн этгээдүүд байгаа юм. Перуд нүүрлсэн уур усны гамшиг улмаас энэ улсын баруун хойд хэсгийн Ломбаик мужид нөхцөл байдал өдрөөс өдөрт муудаж байна. Олон хоног үргэлжлэн орсон хүчтэй аадар борооны улмаас Перуд уур усны гамшиг нүүрлэж, гол горхны ус эргээсээ хальж, Андийн нурууны энэ улсад байгалийн онц үзэгдэл нүүрлжээ. Ломбаик мужиг дээрээс нь харуул ийм дүр зурагтай байна. Энд хаасайгүй барилга байшин зам гүр уяр тавтаж иргэдийг үерийн аюултай бүсээс яаралтай нүүлгэн шилжүүлэх шаардлагатай юм. Аврагчид болон цэргийнхэн хүн амыг аюултай бүсээс нүүлгэн шилжүүлэх ажил гүйцэтгэж байна. Лалиш гол эргээсээ хальж уярлснээс ойролцоо хот суурин газар уяр тавтжээ. Аврагчид Пакоро дүргээс 72 иргэнийг тэр дундаа 35 хүүхдийг нүүлгэн шилжүүлсэн байна. Перуд нүүрлсэн уур усны гамшиг улмаас хүн амын дунд гидсний болон бусад халдвар төвчин дэгдэх аюултай байгаа юм. Америкийн нэгдсэн улсын Лос Анжелес хотын цагдаагийн дарга асан Ли Бакиг авилах хэл ахвал албан тушаалаа урвуулан ашигласан хэрэгээр эрүүгийн хариуцлагад татжээ. Лос Анжелес хотын шериф асан 74 настай Ли Бакиг түүний эсрэг авилгын хэргийн мөрдөн шалгах үйл явцад зориуд санаатаа сат тодгор учруулж мөрдөн байцаалтаас оргон зайлах гэсэн хэрэг давхар тулгсан байна. Түүний хотын шерифээр ажиллаж байхдаа албан тушаал эрх мэдлээ хэтрүүлэн ашиглаж бусдаас их хэмжээний авилга авч байсанд буруутан шалгаж байгаа юм. Хэрвээ түүнийг энэ хэрэгт гин буруутай гэж тооцвол 20 жил хүртэл хорих ял авахар хорих ялаар шийтгэх болзошгүй юм байна. Египтэд эртний 2-р Рамзис хааны аврах том чулуун баримл олж илрүүлжээ. Энэхүү ховор нандин олдорыг нийслэл Каир хотын ядуусын дүүргээс олсон байна. Хоёрдугаар Рамзисийн аврах том баримлын хэлтэрхийг Каир хотын ядуусын дүүргийн дэргэдэх хогийн цэгэн дотроос олж илрүүлжээ. 8 метрийн өндөр аврах том баримлын хэсгийг Герман Египтийн судлаачдын баг олсон байна. Тэд Каирийн захаас олдсон эртний баримлыг фараоын 2-р Рамзис их гэж үзэж байгаа юм. 2-р Рамзис нь Египтийг Манайрны өмнөх 1279-1213 оны хооронд тэргүүлж байжээ. Авраг баримлыг Каварцитар уралсан байна. Каварцитийг эртний Египтийн Гелиополис хотоос олборлож байсан юм. Орчин цагийн Каир хотын зүүн хэсэгт байрлах эртний Гелиополис хотын туурийг Нарны хаадын орн гэж тооцдог байжээ. Бельгийн шог зураач Хергегийн бүтээл сэтгүүлч Тинтиний тухай комикс номын зургуудыг Парис дуудлагаар худалдана. Тинтин Америкт цувралын зургийг Парис дуудлагаар үн хаялцуулан зарах гэж байна. Мэргэжилтнүүдийн тооцоолж байгаагаар энэ 600-аас 700 мянган евро хүрч зарагдаж болзошгүй юм. Өнгөрсөн оны 11-р сард Тинтиний их зургийн цомог дуудлах худалдаагаар 1 сая 550 мянган евро хүрч зарагджээ. Тэгвэл Тинтиний ээлжид цувралын их цомгийг ирэх 4-р сарын 8-нд Парист дуудлах худалдаагаар оруулна, зарна гэж Тинтин Америк цувралыг зураач Херге 1937 онд зуржээ.
Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Рекс Тейлорсон Ази улс орнуудаар хийх айлчлалаа Япон улсаас эхлүүлж байна. Тейлорсон айлчлалынхаа үеэр Азийн 3 улс орноос айлч орноор айлчлахаар төлөвлөд байгаа юм аа. Тейлорсон айлчлалаа Япон улсаас эхлүүлж энэ улсын засгийн газрын тэргүүн Шинзо Абэ болон гадаад эргийн сайд Фумио Кишида нартаа уулзахаар төлөвлөд байна. Айлчлалынхаа үеэр Америкийн төрийн нарийн бичгийн дарга Хойд Солонгосын цөмийн аюул занал хийлэл Пужингийн туршилт амбицийн талаар голчлон хилцэж өөрийн холбоотон улс орнуудтай цаашдын хамтын ажиллагааны талаар хилцэх юм. Япон болон Өмнө Солонгосын нутаг дэвсгэр дээр Америк нэгдсэн улсын цэргийн хүчин байрладаг. Тэгвэл эдгээр улсын нутагдах Америкийн цэргийн баазууд нь Пиньянаас ирж болзошгүй цөмийн дайралтад хамгийн түрүүнд өртөж магадгүй юм. Тиймээс Америк нэгдсэн улс Азийн улс орнууд тэр дундаа Япон, Өмнө Солонгос болон Хятадын талтай Хойд Солонгосын цөмийн асуудлаар нээлттэй яриа хэлцээр явуулах хүсэлтэй байна. Арван тав цагийн мэдээ танилцууллаа. Анхаарал хандуулсан үзэгчдэд баярлалаа.